Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэн өргөдөг улсын хурал энэ 7 хоногт тайм нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийн дугаараар Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Хилийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилцүүлэхэд бэлтгэх ажлын хэсэг байгууллаа. Нийтийн албан нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Өнгөрч буй 7 хоногт улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухаан, төсөв, хууль зүй, байгаль орчин, хүнс, хөдөө аж ахуйн байнгын хороо тус тус хурлалдаж дараах асуудлыг хэлэлцэн шийдвэрлэлээ. Байнгын хороод энэ 7 хоногт Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг эрхлэх асуудлын чиглэл тус бүрээр хийлээ. Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухаан, төсөв, байгаль орчин, хүнс, хөдөө аж ахуйн байнгын хороо тус бүртээ Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийгээд санал дүгнэлтээ хууль зүйн байнгын хороонд хүргүүлсэн. Үндсэн чиглэлийн төсөлд 260 хуулийн төслийг дуусгасан бөгөөд 2016 онд 31, 2017 онд 131, 2018 онд 71, 2019 онд 24, 2020 онд 3 хуулийн төслийг боловсруулахаар заажээ. За мөн улсын хурлын тогтоолын 16 төслийг боловсруулж өргөн мэдүүлэхээр тусгасан байна. 260 хуулийн төслийн 230 хэсэг засгийн газар 17 улсын хурлын гишүүд, Монгол улсын ерөнхийлөгч 4 хуулийн төсөл тус тус санаачлахаар тусгасан бөгөөд боловсрол, соёл, спорт, шинжилгээ ухааны чиглэлээр 14, нийгмийн хамгааллын чиглэлээр 23, эрүүл мэндийн чиглэлээр 6 хуулийн төслийг боловсруулахаар төсөлд оруулжээ. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороогоор Мягмар гарагийн үдээс өмнө ил асуудлыг хилцэх үед Улсын хурлын гишүүн Баттөмөр Баатар Билэг их хамгаалалтнаар асуулт асуусан. Ямархуу судалгаа хийгдсэн бэ? Өөрснөө хийсэн үү? Бас гадны дотны улсуудаа хамтарч хийсэн үү? Үндсэн чиглэлийн төслийг оруулж ирэхдээ мэдээж хэрэг тодорхой хэмжээний судалгаа бол хийсэн байгаа. Ер нь бол анх орж ирсэн санал одоо харьяа яам байгууллага ерөнхий шин хамт ер нь хууль санаачлах бүх субъектүүд орж ирсэн санал бол нийт 436 санал орж ирсэн байгаа. Тэгээ энэс шүүгээд 260 хуулийн төслийг бол оруулсан байгаа. Тэгээ энийг засгийн газрын хуралдаанаар миллионер хэвчлэн хэлцээд холбогдох салбаруудад бол ийм хууль тогтоомжийн шинжил хийх шаардлагатай байна гэсэн байдлаар оруулж ирж байгаа юм аа. Байнгын орооны гишүүд асууж тодруулсны дараа зарчмын зөрүүдэд сандлын томьёололоор санал хураалт явуулж санал дүгнэлтэд хууль зүйн байнгын оронд хүргүүлэхээр тогтлоо. Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо лав гарагт хуралдаж Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн. Хилцэж буй асуудалтай холбогдуулан тус байнгын орооны гишүүд эрхлэх асуудлын чиглэлээр гишүүд асуулт асууж байр сууриа илэрхийллээ. Химийн хорт болон аюултай бодисыг экспортлох, импортлох, худалдах, ашиглахад тагнуулын байгууллагын хяналт оролцоог нэмэгдүүлнэ. Химийн хорт болон аюултай бодисыг эрх зүйн орчин боловсронгуй болгоно гэдэг. Саяхан 400 гаруй килограмм мөнгө усыг нэг Орос улбооны улсын иргэн авч явж байгаа баригдсан гэсэн ийм одоо нийтл сондор гарсан байсан, мэдээ гарсан байсан. Энэ дөр бол яг хуу таны хэлж байгаагаар магадгүй одоо олон байгууллагын хянадаг. Гэхдээ энэхээр энэ бодис нь үнэхээр хор хөнөөлтэй, аюултай нэг тарах юм бол маш их хүнд үр давар авчирч магадгүй учраас энд бол харин ч бас тодорхой хэмжээгээр хүн суртал хяналт оролцоо илүү байх хэрэгтэй гэсэн утга байгаа. Тэгээ бас энэ орж ирж байгаа нь бас заримдаа далд хэлбрээр бас хийгдэт байгаа учраас бол бас иймэрхүү тагнуулын байгууллагын оролцоо зайлшгүй шаардлагатай байна гэсэн үндслээр бол энэ хуулийн төслийг санаалж оруулж ирсэн байгаа. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо хуралдааныхаа төгсгөлд гишүүдээс гаргасан зарчмын зөрүүдэд сандлын томьёололоор санал хураалт явуулсан бөгөөд байнгын орооны санал дүгнэлтэд хууль зүйн байнгын хороонд хүргүүлэхээр тогтлоо. Төсвийн байнгын ороо лав гарагийн хуралдаанаараа Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлд батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг мөн хийлээ. Хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэлийн жагсаалтаас төсвийн байнгын орооны эрхлэх асуудлын чиглэлээр хууль тогтоолын төсөлд нэмэлт өөрчлөлт оруулах, шинжилэн батлах 18 төслийг хэлэлцэх юм байна. 260 орчим хуульд гар хүрнэ гэж засгийн газар орж ирж байна шүү дээ. 260 хуульд. Тэгэхээр нөгөө хууль эрхцэн хувьд бол тогтвортой байдлыг бий болгоно гэдэг зүйлтэй хэр нийцж байгаа вэ? Гэхдээ энийг сонссон хөрөнгө оруулагч нар Монголд орж ирэх үү? Наад хуулийг чи яаж боловсруулагдсан, яаж батлуулсан, чи бид хоёр яаж суулжаас нь одоо хүртэл би мартаагүй байна л да. Шүүхийн шинжилгээний хуулийг жишээ шинжилэн батлуулж яах вэ?
хэнт хэрэгтэй. Төсвийн банк ороо санал хураалт явуулахад улсын хурлын гишүүн юм дорчин гаргасан татварын ерөнхий хууль, аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай, хувь хүний орлогын албан татварын тухай хуулийн шинжилсэн хариулгыг нэмэлт өөрчлөлт болгох саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн 100% дэмжсэн. За банк орооны дараа Хөрөл Баатарын гаргасан газрын тосны нөөц ашигласны төлбөрийн тухай, ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийн тухай, төсвийн тухай, нэгтлэн бодох бүртгэлийн тухай, аудитын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулахыг хасах санал оруулсныг хуралдаанд оролцсон гишүүд зүйтэй гэж үзэн дэмжлээ. За мөн Монгол Улсын ерөнхийлөгчөөс санаачлан боловсруулсан төсвийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслийг хилцэх жагсаалтаас хасах санал дэмжигдсэн. Ингээд тогтоолын төслийг хилцсэн талаарх байнгын орооны санал дүгнэлтийг хууль зүйн байнгын оронд танилцуулахар боллоо. Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орон мемор гарагт хуралдаж дараах асуудлыг хилцэн шийдвэрлэлээ. Улсын хурлын гишүүн Чин Зоргийн энэ оны 10 дугаар сарын 7-нд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэврт тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг эхлээд хийлээ. Эхчүүдийн хүүхэд төрүүлж өсгсөн хөдөлмөрийг бодтоо үнэлж, нийгмийн баталгааг сайжруулах зорилгоор хүүхэд асарсан хугацааны нийгмийн даатгалын шимтгэлийг дасдуулахгүй төлөх шимтгэл төлсөн нийт хугацаанд төрүүлж өсгсөн хүүхэд бүрийн тоогоор 1.5 жил нэмж тооцох, эхчүүдэд даатгуулсан хэлбэрээс нүүлэх хамаараа адил хувь хэмжээгээр жирэмсний болон амарчсны тэтгэмж олгох, малчтад төнгөлтөө нөхцлөөр өндөр насны тэтгэвэр тогтоох боломж олгох хууль иргэцэн орчин бүрдүүлэх зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. За гишүүдийн гаргасан зарчмын зөрүүдэд санлын томьёололуудаар санал хураалт явуулж, чуулганы нэгдсэн хуралдаан танилцуулахар тогтлоо. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын ороогоор үржилжлүүлэн улсын хурлын гишүүн Чин Зоргийн энэ оны 10 дугаар сарын 7-нд өргөн мэдүүлсэн малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан юм. Тэтгэврийн даатгалын шимтгэлийн хугацаанд нь төлж чадаагүй малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нэг удаа нөхөн төлүүлэхтэй холбогдсон харилцааг зохицуулахар хуулийн төслийг боловсруулсан байна. Одоо бол нийгмийн даатгалын шимтгэлийн төлж байгаа 40,000 хүн л байгаа шүү дээ малчид болон хуваарь ажилчид. Эднэр бол 20 жил хөрсөн болов 20 жилээр явна. 20 жил хүрээгүй хувь тэнцүүлсэн тэтгэвэр авж байгаа осууд дээр нь хувь тэнцүүлсэн тэтгэврээс бүрэн тэтгэврүүдөө шилжиж орох тийм нэг цөөхөн хүн дээр асуудал үүсэх бах. Хуулийн үйлчлэлт 1995 оноос хойш малдсан хуваарь хөдөлмөр эрхэлсэн 15-аас 60 насны иргэдийг хамруулахар тусгчээ. За хилцэж ба асуудалтай холбогдуулан гишүүдийн гаргасан ерхий боловсролын сургууль, коллеж, ихтэй сургуулийн өдрийн ангид суралцсан хугацаа малчнаар ажилласан жилд хамаарахгүй. Малчин болон хуваарь хөдөлмөр эрхлэгчийн өөр ажил эрхэлсэн хугацаа малчин хуваарь хөдөлмөр эрхлэгчээр ажилласан хугацаанд хамаарахгүй гэж өөрчлөлт найруулах саналуудаар санал хураалт явуулахад дэмжигдснээр хуулийн төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхээр тогтлоо. Боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон дэд боловсролын тухай хуулийн зарим зүйлийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг мөн тус байнгын ороогоор хийсэн. Хуулийн төслүүдийг засгийн газраас энэ оны 11-р сарын 24-нд өргөн мэдүүлсэн юм. Ихтэй сургуульд орж ирэнгүүтээ дахиад 1-2 жил нь болонго дахиад нэг ерөнхий эрдэмтэн хичээл үзээд тэгээ 3-4-р курстээ бол мэрэгжлийн хичээл үзнэ гэсэн тодтолтой болвч тэгээ 4-р курсээсээ бараг дадлага диплом гэж явж байгаа. Ингээд нэг 3-р курстээ л ганц бараг мэрэгжлийн хичээл үзээд байгаа юм шиг ийм ойлголт руу явж байна. А бид цаашдаа энэ ихтэй сургуулиудынхаа үр дүнд суурилсан за судалгааны их сургууль болгох энэ төргээд бас одоо энэ хөтөлбөрт нь тодорхой хэмжээний ахуулгын өөрчлөлт хийх ийм шаардлагууд бол зарим сургуулиуд дээр бол зайлшгүй байгаад байгаа. Тантай бол санал нэг байна. Байнгын хорогоор ийхүү хилцээд санал дүгнэлтэд нэгдсэн хуралдаанд танилцуулахар боллоо. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорогоор үргэлжлүүлэн нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнийг шинжлэн батлах тухай Улсын хурлын 2012 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн 50 дугаар тогтоол өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг явууллаа. Засгийн газраас энэ оны 11-р сарын 11-нд өргөн мэдүүлсэн тогтоолын төсөл нийгмийн даатгалын тухай хууль тогтоомжийг боловсронгуй болгох, тэтгэврийн шинжилгээний бодлогыг хэрэгжүүлэх, иргэдэд даатгалын үйлчлэгийг чиргэлгүй хүргэх, даатгуулагчийг дээдлсэн даатгалын шин тогтолцоог бүрдүүлж ажиллах үүднээс засгийн газрын гишүүн болон үндэсний зөвлөлийн ажлын уялдаанд хангахын тулд үндэсний зөвлөлийн дарга нь хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд засгийн газрыг төлөөлсөн бусад гишүүдээр сангийн болон хууль зүйн дотоод эргийн сайд нар ажиллахаар тусгсан байна. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороо мөн өдөр нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүдийг томилох чөлөөлөх тухай асуудлыг хилэлцсэн. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн ажил олгогч болон даатгуулагчийг төлөөлсөн тус бүр 2 нийт 4 гишүүн чөлөөлөхт хүсэлтэд нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хороонд ирүүлсэн бөгөөд тухайн гишүүдийн оронд нийгмийн даатгалын үндэсний зөвлөлд нэр дэвшүүлэхийг нээлттэй зарласан байсан юм. За энэ хүү зарын дагуу үндэсний зөвлөлийн ажил олгогч болон даатгуулагчийг төлөөлсөн гишүүнээр ажиллахаар нийт 8 хүн нэрээ дэвшүүлжээ. Нийгмийн даатгалын чиглэлээр даатгуулагчдын эрх ашгийг хамгаалах чиглэлээр ер нь ямар дурчлагатай
туршлагатай вэ? Монголын үндэсний хөдөлтэй аж үйлдвэрийн танхим бол одоо энэ жил 56 дахь жилдээ болоод үйл ажиллагаа явуулж байгаа. Би бол Монголын үндэсний хөдөлтэй аж үйлдвэрийн танхимд 30 жил ажиллаж байгаа. 30 жил тасралтгүй ажиллаж байгаа. А манай танхим бол одоо 21 аймагт бас салбар танхимтай. Яг өөрийн гишүүд гэх юм бол одоо бид нэг 4,000 гишүүдтэй. Энэ нь бол улсын төсөв бүрдүүлж гол гол компаниуд байдаг юм байна. Энэ бол 70% бүрдүүлдэг. А тэгээд жинхэнэ гишүүд нь жинхэнэ биш сурвалжлагч гишүүд гэдэг нь бол бусад одоо энэ манай компаниуд бол манай танхимын сурвалжлагч гишүүнэр гэж авдаг юм байна. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүнийг сонгох нууц санал хураалтын дүнгээр нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн ажил олгогчид төлөөсөн гишүүнээр оюун тэгш алгаа, за даатгуулагчид төлөөсөн гишүүнээр Сүхбаатар Батцуул нарыг ажилуулахын зүйтэй гэсэн шийдвэр гарч, уг асуудлыг чуулганы нэгдсэн хуралдаан танилцуулж шийдвэрлүүлэхээр тогтлоо. Хууль зүйн байнгын ороо мэгмэр гарагт хуралдлаа. Хуралдаанаар эхлээд гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон холбогдох босод хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийсэн. Засгийн газраас энэ оны 9-р сарын 9-ний өдөр өргөн мэдүүлсэн хуулийн төслийг боловсруулахдаа гадаадын хуулийг шууд хуулбарласан хэсгийг гишүүд тодруулахын зэрэгцээ гэр бүлийн хүчирхийлэлээс хамгаалах байр улсын хэмжээнд хэд байгаа? Хичнээн хүн үйлчлүүлсэн талаар илүүтэй сонирхлоо. Энэ хуулийг ер нь аль улсны хуулиас хуульцсан юм бэ? 1-р үг үсэг энэ бичсэн байдал ямиг харахаар нэг газраас л хуулсан хууль байна. Энэ бол Монгол хэлээр баг бичсэн гэж хэлэхэд хэцүү. За таны хэлсэнчлэн энэ бол бас нүүбийн завгар хууль гэж байдаг. За бусад улс орны бол бас туршлага байна. Энэ хуулийг боловсруулахтай холбоотойгоор 5 орчим улсуудын гадаад улс орны хуулийн гас харьцуулж давуу тал нийтлэг зохицуулалт за ингээ Монголын бас хөрсөн дээр одоо тусах тэр боломжтой асуултуудыг бол тусгаж боловсруулж өргөн баригдсан байгаа. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлэгтэй холбогдуулж байнгын орооны гишүүдээс гаргасан 80 гаруй зарчмын зөрүүдийн санлын томьёолоор санал хураалт явуулах байсан ч уг асуудлыг дахин 7 хоног хойшлуулж хэлэлцүүлэхээр тогтлоо. Учир нь ажлын эсхэн гишүүдээс ирүүлсэн саналыг судалж боловсруулах шаардлагатай байна гэж үздсэн юм а. Хууль зүйн байнгын ороогоор үргэлжлүүлэн засгийн газраас 10-р сарын 7-ны өдөр өргөн мэдүүлсэн нийтийн албан нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсэг асуудлыг энэ сарын 10-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн дэмжиж, анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр тус байнгын орон шилжүүлсэн юм а. Байнгын ороо уг асуудлыг хэлэлцэн ч хуулийн төслийг сайжруулах шаардлагатай гэж үзэн ажлын хэсэгт буцаасан байсан билээ. Гадаадд гэдэг нэр сум яши болохгүй байх шүү дээ. Энээс болоод энэ зарим гишүүд үндсэлтэй юм яриад шүү дээ. Тэр офшор үстэнд л зохицуулсан хууль байх ёстой шүү дээ. Тэрий чинь тодорхойлч болно гэж мөнгө хөргөл хэлсэн шүү дээ. Тэр Виржинд, тэр Панамд, тэр Макот ийм юм нуусан болвол энэ тухай хууль маань ч батлагдана. Чөнхлөр байдлаар хойшлуулах биш, ер нь цогцоор нь дахин боловсруулах. Болж өгвөл яг энэ офшортой холбогдсон тусдаа хуулийн төсөл боловсруулж батлуулах ёстой гэж үзэж байгаа. Улсын хурлын гишүүн Аюр Сайхан уг хуулийн төслийг засгийн газарт буцаах гормийн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 80% дэмжсэн учраас байнгын орооны санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахар боллоо. Үргэлжлүүлэн хууль зүйн байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын хилийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хилцүүлэхэд бэлтгэх ажлын хэсгийг байгуулах асуудлыг хилцлээ. Байнгын ороо уг ажлын хэсгийг дангаар байгуулахын зүйтэй гэж үзээд уг ажлын хэсгийг Улсын хурлын гишүүн нэмд орж ахалж гишүүдээр нь Улсын хурлын гишүүн Батнаасан, Дэлгэр Сайхан, Инхболт, Бүхбаатар нар ажиллахаар боллоо. Хууль зүйн байнгын орооны хуралдаанаар хилцсэн 4-р асуудал нь шүүгчийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн зарим заалт үндсэн хууль зөрчсөн хэсэг тухай маргааныг хэмн хэлцэх үндсэн хуулийн цэцийн дүгнэлт байлаа. Үндсэн хуулийн цэц дунд суудлын хуралдаанаараа шүүгчийн эрхцүүлэн байдлын тухай хуулийн 15-р зүйлийн 15-ын 3-р хэсгээр улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг зөвхөн нэг удаа томилохоор заасан нь Монгол улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсгийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг тухай маргааныг хэмн хэлцчээ. За байнгын ороо үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээн авах нь зүйтэй гэсэн санлын томьёолоор санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 80% дэмжлээ. Төсвийн байнгын ороо 5 гаригийн хуралдаанаараа гайлийн тариф, гайлийн татврын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. Улсын хурлын чуулганы 2016 оны 12-р сарын 2-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар уг хуулийн төслийг хилэлцсэн анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороо шилжүүлсэн билээ. Хилэлцэж байгаа асуудалтай холбогдуулж Улсын хурлын гишүүн Инх Баяр Хөрлбаатар нар асуулт асуусан юм а. Хятадас орж ирж байгаа хүнсний ногоон дээр одоо тээврийн хэрэгсэл дээр нь төрөл бүрийн татвар татвар биш хураамжууд тавьчих болно гэсэн үг.
болох юм аа гэж ойлгож байна тийм ээ. Тэгэхээр энэ үг дэлхийн худалдааны байгууллагууд бид нар Монгол улс өөрөө гомдол гаргаад маргаан үсгээд ч юм уу тэр асуудлыг хилцүүлэх чиглэлээр нь ярьж болох уу? Хоёр хөрш Оросын Албаны улс болон Хятад бүгд наймт Хятад улс Монгол улс ингээд бид гурвуулаа бол дэлхийн худалдааны байгууллагын гишүүн орон учраас бид нар бол дэлхийн худалдааны байгууллагын дүрм журмаа бол дагаж мөрдөх учиртай. Тэгэхээр саяхан одоо энэ Хятадын талаас ялангуяа одоо Өвөр Монголын өвөр тэс хорны энэ цацаг захиргаанаас энэ бомбтууд дээр манай талаас гарч байгаа нүүрс болон цэсийн хөдөр байжмал гэсэн энэ эдгээр одоо бүтээгдэхүүнүүд бол хураанч ногдуулах ийм асуудал гарсан байна. Хэрвээ ямар нэгэн бас энэ олон улсынхаа дүрм журмыг бас зөрчсөн асуудал байвал бид бол энэ талаараа бол бас өөрсдийнхөө гомдлыг бол гарах юм бүр хэрэгтэй байна. Гишүүд асуулт асууж үг хэлж дууссаны дараа уг хуулийн төсөлд байнгын орооноос найруулгын засвар хийсэн зарчмын зөрүүтэй 3 саналаар санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүд 100% дэмжлээ. Анхны хилцүүлэг хийсэн тухай төсвийн байнгын орооны саналд өгнөлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахар боллоо. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг хийлээ. Малчин хувираа хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөөлөх тухай хуулийн төслийг эцсийн хилцүүлэгт шилжүүлв. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн зарим гишүүдийг томиллоо. Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг буцаахыг дэмжсэнгүй. Улсын хурлын чуулганы пүрэв гарагийн хуралдаанаар нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр тэтгэмжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг хийлээ. Хуулийн төслийн анхны хилцүүлэгтэй холбогдуулан Улсын хурлын гишүүн Цогт Баатар, Болорч Чулуун, Билэгт нар асуулт асууж байр сууриа илэрхийллээ. 300-аад мянган хүн хамрагдана гэж энэ хэр бодтой тоо вэ? Ямар судалгаан дээр үнэлгдэж энэ тоог гаргасан бэ? 300 мянган малчин болвол мал аж ахуй одоо эрхэлж үндсэн орлогоо олж байгаа гэсэн ийм судалгаа бол үндэсний статистикийн газрын гаргасан одоо судалгаа. Гишүүд асуулт асууж байр сууриа илэрхийлсний дараа байнгын ороогоор дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолоодар санал хураалт явуулан хуулийн төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын оронд шилжүүллээ. Пүрэв гарагийн чуулганаар үргэлжлүүлэн малчин хувираа хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөөлөх тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явууллаа. Нийгмийн шилжилтийн явцад хөдөлмөр эрхлэлтийн статус нь өөрчлөгдөж, эрхэлж буй ажил үйлчлэгээний онцлогоос хамааран тэтгэврийн даатгалын шимтгэлээ тухайн хугацаанд нь төлж чадаагүй малчин хувираа хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нэг удаа нөхөн төлөөлөхтэй холбогдсон харилцааг зохицуулахар хуулийн төслийг боловсруулжээ. Малчид хувираа хөдөлмөр эрхлэгчдийн энэ нийгмийн даатгалын шимтгэл, тэтгэврийн даатгалын шимтгэлээ төлөх хугацаагийн ажил амьдралынхын тэр боломжтой уяах боломж байдаг юм уу? Тухайлбал малчдын хувьд бол хамгийн орлого олдог хаврд бол нэг ноолор үгээд нэг орлого олоод авах шиг байгаа. За намрт бол нэг ич хоолны дараа хоолны цагийн дараа бол бас нэг арширээ тушаагаад ингээд бас нэг орлого олох боломж нөхцөл бас араа илүү байх шиг мөнгө орлогын хувьд. Малчдыг сар улирлаар хагас бүтэн жилээр нийгмийн даатгалын шимтгэлийн тухайн орон нутгийнхаа нийгмийн даатгалын хэлцтэйгэн гэрээ байгуулад улирлаар юм уу хагас бүтэн жилээр нийгмийн даатгалынхаа шимтгэлийг төлөх одоо эрх нь бол нээлттэй. Хууль хэрэгжснээр нийт 400 мянган малчид хуваараа хөдөлмөр эрхлэгчдэд нийгмийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөх боломжийг олохоор тооцолж байгаа юм. Байнгын ороогоор дэмжигдсэн саналын томьёолоодоор санал хураалт явуулан хуулийн төслийг эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын оронд шилжүүллээ. Пүрэв гарагийн чуулганаар нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнийг шинжилэн батлах тухай Улсын хурлын 2012 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн 50 дугаар тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хилцүүлгийг хийлээ. Мөн хуралдаанаар нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүдийг томилох, чөлөөлөх тухай асуудлыг хилэлцлээ. Нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооны хуралдаанаар хилэлцээд чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж ирсний дагуу зарим гишүүнийг томилох, чөлөөлөх асуудлаар санал хураалт явууллаа. Хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар чөлөөлөхт хүсэлтэд ирүүлсэн Дулмаа, Отгон Баяр, Ган Баяр, Ган Пүрэв нарыг нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүний үүрэгт ажиллаас чөлөөлж, нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн ажил олгогчийг төлөөсөн гишүүнээр Оюун Тэгш Алгаа, даатгуулагчийг төлөөсөн гишүүнээр Сүхбаатар Батцуул нарыг томиллоо. Пүрэв гарагийн чуулганаар үргэлжлүүлэн боловсролын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон дээд боловсролын тухай хуулийн зарим зүйлийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг хийлээ. Хуралдаанд оролцсон ажлын эсхийн гишүүд Улсын хурлын гишүүдийн асуултад хариулсны дараа байнгын ороогоор дэмжигдсэн саналын томьёолоор санал хураалт явуулан эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр хариулагдах байнгын хороонд шилжүүлсэн юм а.
Нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг мөн хуралдаанаар явуулсан юм а. Хууль зүйн байнгын хурлын хуралдаанаар улсын хурлын гишүүн Аюр Сайхан хуулийн төсөлд офшор бүсийг тодорхойлох, хуулийн үйлчлэлд хамаарал бүхий этгээдийг тодорхой тусгасан, бие даасан хуулийн төсөл боловсруулж, улсын хурал дахин өргөн мэдүүлэх шаардлагатай гэсэн үндслээр уг хуулийн төслийг хууль санаачлагчд нь буцаахын зүйтэй гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонхан дэмжсэн билээ. Байнгын хурлын дээрх санал дүгнэлтэд холбогдуулан гишүүд асуулт асууж байр сууриа илэрхийлсний дараа санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хуулийн төслийг буцаах тухай байнгын хурлын шийдвэрийг дэмжээгүй учраас дараагийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хурлд шилжүүллээ. Пүрэв гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн сүүлийн асуудал нь гайлийн тариф, гайлийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. За төсвийн байнгын хороо уг хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн бөгөөд хэлэлцүүлгийн үеэр улсын хурлын гишүүн Хөрөлбаатарын гаргасан төслийн зарим зүйл хэсэгдэх үг хэллэгийг өөрчлөх, хуулийн дагаж мөрдөх хугацааг ердийн журмаар тогтоох зэрэг саналуудыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжжээ. За байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асууж үг хэлэх гишүүн гараагүй бөгөөд байнгын хороогоор дэмжигдсэн саналын томьёолоодоор санал хураалт явуулан төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүллээ. Улсын хурлын баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдааны эхэнд улсын хурлын дарга энх болт авлигын эсрэг олон улсын өдөр тохиож буйтай холбогдуулан үг хэллээ. Саяхан улсын хурлаас авлигалтай тэмцэх хөтөлбөрийг баталсан. Энэ бол хууль эрх зүйн хүрээнд бид бас нэгэн шин алхам хийсэн гэсэн үг юм а. Энэ парламент авлигын талаар үүнээс илүү ихийг хийгээсэ гэж би хүсэж байгаа. Юуны өмнө сонгуулийн тухай хууль, улс төрийн намуудын тухай хууль, эдгээр хуульд өөрчлөлт оруулах, сонгуулийн авлигалыг зогсоох, намуудын санхүүжилтийг эд толбод болгох, төрийн өндөр албан тушаалтны халдашгүй байдлын талаарх хуулийн зохицуулалтыг өөрчлөх талаар олон жил үргэлжилсэн яриаг бодит ажил хэрэг болгох ёстой юм а. Анх 2005 оны 12 дугаар сарын 9-ний өдөр Дэлхийн улс орнуудын удирдагч нар авлигын эсрэг Нүүбийн конвенцэд нэгдэн орч гарын үсэг зурах баг хурлыг Мексикийн Мерида хотноо зохион байгуулж байжээ. Тиймээс Дэлхийн улс орнуудын өндөр албан тушаалтнууд уг конвенцэд гарын үсэг зурсан энэ өдрийг авлигын эсрэг олон улсын өдөр хэмээн Нүүб албан ёсоор тоонхоглосон байна. Улсын хурлын 3 байнгын хороо баасан гарагийн үдээс өмнө хуралдаж зарим асуудлыг хилэлцэн шийдвэрлсэн тул улсын хурлын нэгдсэн чуулган хуралдаж дараах асуудлыг хилэлцэн шийдвэрлсэн. Эхлээд үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хилэлцэн. Үндсэн хуулийн цэц дунд судлалын хуралдаанаар шүүгч эрхцэн байдлын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15-ын 3-р хэсэгт улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчийг улсын дээд шүүхийн санал болгосноор шүүгчдийн дотроос ерөнхийлөгч 6 жилийн хугацаагаар нэг удаа томилно гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 51-р зүйлийн 2-р хэсгийн ерөнхий шүүгчийг улсын дээд шүүхийн санал болгосноор гишүүдийнхэн дотроос 6 жилийн хугацаагаар ерөнхийлөгч томилно гэснийг зөрчсөн эсэх тухай маргааны хянан хэлэлцээд гаргасан шийдвэрийг хууль зүйн байнгын хороо энэ сарын 6-ны өдрийн хуралдаанаар хүлэн зөвшөөрөхөн зүйтэй гэж үзсэн. За тус байнгын хорооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн Батнаасан чуулганы нэгдсэн хуралдаан танилцууллаа. Үндсэн хуулийн цэцийн 2016 оны 12-р дүгнэлтийг хүлэн зөвшөөрөхөн зүйтэй гэсэн байнгын хорооны саналын томьёолоор санал хураалт явуулахад чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 82.9% дэмжлээ. Муг дүгнэлтийн тухай улсын хурлын тогтоолын төслийг гишүүдийн 80.5% дэмжсэн. Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэн засгийн газраас өнгөрсөн сарын 15-ны өдөр өргөн мэдүүлсэн гайлийн тариф, гайлийн татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Уг хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг чуулганы пүрэв гарагийн нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн дэмжиж, эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр шилжүүлсэн юм. Харин төсвийн байнгын хороо баасан гарагийн үдээс өмнө хуралдаж хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулахар тогтсон. Нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн 85.4% батлахыг дэмжснээр гайлийн тариф, гайлийн татварын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг батллаа. Боловсролын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай болон дээд боловсролын тухай хуулийн зарим зүйлийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийн элтцвийн хэлэлцүүлгийг баасан гарагийн үдээс өмнө нийгмийн бодлого боловсрол соёо шинжилгээ ухааны байнгын хороо ээж чуулганы нэгдсэн хуралдаанаар батлуулахын зүйтэй гэж үзсэн учраас нэгдсэн хуралдаанаар уг хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж батллаа. Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаанаар үргэлжлүүлэн нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнийг шинжлэн батлах тухай улсын хурлын 2012 оны 10 дугаар сарын 24-ний өдрийн 50 дугаар тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийж батллаа.
Шуулганы үдээс хойших нэгдсэн хурлаанаар улсын хурлын гишүүн Тэрбэш Тав улаан нараас Монгол улсын засгийн газраас оюутлахой төслийн хөрөнгө оруулалтын гэрээний хэрэгжилтэд хяналт тавих болон төслийн эдийн засгийн өрөө гүжийг дээшлүүлэх талаар хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, гэрээний талуудын үүргийн биелэлт, далд уурхайн бүтээн байгуулалтын явцын байдлын талаар уул уурхай хүнд үйлдвэрийн сайд тавьсан асуулгын хариуг сонсохоор төлөвлөсөн байлаа. Гэвч татвар, хүү, торгуулийн асуудлаар холбогдох байгууллагуудын төлөөлөл бүхий ажлын хэсэг гарч тус компани шалгалт хийж байгаа тул ажлын хэсгийн шалгалтын дүн гартал асуулгын хариуг хойшлуулах хүсэлтийг асуулга тавьсан гишүүд гаргасныг улсын хурлын дарга мэдгдсэнээр Баасан гарагийн чуулганы нэгдсэн хуралдаан өндөрлсөн юм аа. Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орооноос лав гарагт эрүүл мэндийн салбарын өнөөгийн байдал цаашид баримтлах бодлого сэдвэрт хилцүүлгийг зохион байгууллаа. Хилцүүлгийн нээж нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын орооны дарга инх амгалан хэлсэн үгэндээ салбарыг бүхэлд нь харсан урт хугацааны стратегийн баримт бичиг болох эрүүл мэндийн салбарын мастер төлөвлөгөөний хугацаа энэ оноор дуусч байгаа нь төрөөс эрүүл мэндийн талаар салбарыг бүхэлд нь хамруулсан бодлогын баримт бичиг боловсруулж баталгаажуулах зайлшгүй хэрэгцээг бий болгож байна хэмээн онцлсан юм а. За хилцүүлэгт улсын хурлын гишүүн Чин Зориг, Билэгт, Гамболт, Тогтох Сүрэн, Жавхлан, Баатар Билэг нар оролцож байр сууриа илэрхийлснээс гадна нэгдсэн эмнэлгүүдийн удирдлага аймаг дүүргийн эрүүл мэндийн төвийн дарга нар зэрэг салбарын бүх талын төлөөллөлүүд үгээлсэн. Тэгэхээр өнөөдрийн энэ хилцүүлгийн гол хамгийн гол зорилт бол цаашдаа иргэддээ яавал одоо хямд тэгээ хүртээмжтэй яг өөрийнх нь санхүүгийн болцоон дээр одоо тулгуурласан ийм санхүүгийн үйлчлэг юу эрүүл мэндийн үйлчлэгийг үзүүлэх яавал ийм Монгол улсад ийм тохиолдлыг бий болгох вэ гэдэг энэ асуудлыг л бид нар ярилцаж байгаа. Хилцүүлгээ санал зөвлөмж гаргалаа. Уг зөвлөмжийг үндэслэн төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлогын баримт бичиг 2017-оос 2026 гэсэн баримт бичиг боловсруулан гаргах юм байна. Улсын хурлын нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээ ухааны байнгын хорооноос Баасан гарагт төрийн болон олон улсын байгууллага төсөл холбооттой хамтран инновац боловсрол хөдөө аж ахуйн салбар сэдэвт үндэсний чуулганыг төрийн ордон зохион байгуулсан. Тэгэхээр малчин тариалангчтай хурж одоо мэдлэг мэдээллийг түгээнэ гэдэг асуудал бол бас нэлээд цаг хугацаа зардал шаардсан юм ажлууд. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр бид зайн сургалтыг орох сургалтын аргыг бас сонгож авч байгаа. А зайн сургалтын арга дотроо бол энэ шин тогтолцоо. Зайн сургалтын шин тогтолцоог бүрдүүлэх мэрэгжилтнүү малчин тариалангчтай мэдлэгжүүлэх ийм арга. Энийг бол одоо харилцан ярилцаж энэ дээр шийдвэр гаргаж зөвлөмжөөр гаргана гэж. Чуулганд оролцогчид дэлхийн улс орнууд шинжлэх ухаан инновацыг хэрхэн хөгжүүлж мэдлэгийг баялаг болгож байгаагаараа өрсөлдөж хөгждөг болсон. Манай улс ч үүнтэй хөл нийлүүлж алхах ёстой. Монгол улсын өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэхийн тулд мэдлэгийг баялаг болгох, баялаг бүтээх үйл ажиллагааг эрчимжүүлэх нь ойрын ирээдүйн гол зорилго байх ёстой гэсэн санааг онцлон тэмдэглэлээ. Улсын хурлын гишүүн Ундраа Баатар Билэг нар Баасан гарагт үндэсний дата төвийн үйл ажиллагаатай танилцлаа. Төвийн дарга Бат Жаргал ихтгэл тавьж улсын хурлын гишүүдэд байгууллагын ажлаа танилцуулсан. Тэрээр ихтгэлдээ үндэсний дата төв 2009 онд байгуулагдсанаас хойш Монгол улсын үндэсний захин мэдээллийн хадгалал, хамгаалалт, боловсруулалтын үйлчлэгээ эрхлэх үндсэн үүрэгтэйгээр ажиллаж байна хэмээн ярьлаа. Мөн байгууллагын өнөөгийн байдал болон тулгамдж буй асуудлаа танилцуулахдаа эрх зүйн орчныг боловсруулах нь энэ тэргүүний ажил болоод байгааг хэллээ. Харин улсын хурлын хоёр гишүүн санал бодол байр сууриа илэрхийллээ. Энэ төртөө холбоотой энэ мэдээллүүдээ иргэдээс биш төрийн байгууллагууд хоорондоо шеэрлээд бивээс авдаг байх. Иргэдэд энэ учирдаг энэ төрийн үйлчлэгээний энэ олон шат дамжлагыг цөөрүүлэх тал дээр бол бас тодорхой алхамуд хийж ажиллаарэ гэдэг тал дээр бас энэ өдөртлгүүдэд хүсэж байгаа. Улцлын үеэр төрийн нэгдсэн мэдээллийн санг бий болгох асуудал яригдсан. Төрийн хүнд суртлыг арилгах, иргэдэд хүртээмжтэй хаанаас ч хэлбэр үйлчлэгээ авчулах ийм үйлчлэгийг бий болгох нь чухлаа гэж Улсын хурлын хоёр гишүүн тодтоглоо. Улсын хурл болон Улсын хурлын тамгын газрын албан ёсны мэдээллийг олон улсын парламентын холбоонд бүртгэлтэй Улсын хурлын албан ёсны цахим хуудас болох парламент CIM-ийн хаягаар авахас гадна парламент CIM-ийн Facebook хуудас, Улсын хурл нэртэй Instagram, Twitter, YouTube хаягуудаар хүлээн авч үзэх боломжтой. Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэн өргөдөг Улсын хурл энэ 7 хоногт тайм нэвтрүүлэх энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Анхаарал хандуулаад үзсэн үзэгч танд баярлалаа.